Ясэн юу яцхан? Доктор нь энэ удаагийнхаа бичлэгээр 2012 онд нээлттэйсэн тэг коллекшн хэмээх American Horror жанрын кино хураангуйлан бэлтгэлээ. Ингээд бичлэгээ хүлээвч үздэгэн үү? Манай энэ удаагийн контентыг олон улсын боцны сайт OneXBet хамтран хүргэж байгаа. Хэрвээ та спортын мэдлэгтэй өмнө нь бет тавьж байсан, эсвэл бет тамаар санагдах юм бол доорх комент хэсэгт байршуулсан линкээр орж OneXBet-ийн бүртгүүлэх хэсэг рүү н ороод бүртгэл хэсэгт нь өөрийнхөө бүртгэлийг үүсгэх үедээ промо хэсэгт нь Dear Recaps гэж бичээд өөрийнхөө анхны цэнгэлэлтээр авах урамшууллаа 100% нэмэгдүүлэн аваарай. Анхааруулж хэлэхэд та 18 ба түүнээс дээш настай байх ёстой. Мөн бэлэн мөнгөөр бооцоо тавьдаг учраас өөрийнхөө эрсдлийг байх тооцоолоорой. Хэрвээ тэгж чадахгүй бол хизээж орохгүй байхыг анхааруулж байна. Тэгэхээр энэхүү кино телевизийн бүх сувгуудаар арт иргэдтэй болгоомжтой байхыг анхааруулж буй дүр зураглаар хэлдэг. Тэрхүү анхааруулгын тухай товчхон тайлбарлахад аимшигтай цуврал алдарчин гараад ирчихсэн сүүлийн хэдэн жилийн турш хүмүүсийг тасралтгүй алсаар байгаа. Одоогийн байдлаар 50 хүн ор сургуу алга болчихсон цагдаан рук хэрэг дээр өдр шөнөгүй ажиллаж байгаа ба. Цуврал алдарчинг цуглуулагч гээд нэрлэлчихсэн байдаг. Энэхүү мэдээний дараа бид киноныхон гол дүр болох Лина химэх охинтой танилцах ба Лина найз залуутайгаа уулзахаар залгатал найз залуу нь ажилтай байгаа уулзах завгүй гэж хэлээд уцаас алдаг. Үүний дараа төд удалгүй Линагийн хоёр найз гэрийнх нь гадаа ирж дуудаад гурвуулаа хамтдаа шоудахар болоод хотынхоо хамгийн дөргөө хамгийн нуугдмал найт клабын үүдэнд ирж хамгаалагчтай нь уулзаж нэг нууц код хилээд барлуу нэвтэрж ороод бут авч эхэлцгээдэг. Ингээд гурван найз хэсэг бут авч байгаад Лина барны бүжгийн талбайн голоос уулзах завгүй ажилтай гэдээсэн найз залууга өөр охинтой үнсэлцээд зогсож байхад нь барьж аваад уралсан урандаа нармаг нь нээчээд бүжгийн талбайгаас гарч явтал яг дээрээс нь хотын ард иргэдийг айдас давтуулад буй хардарсан зүд цуврал алуурчин цуглуулагч хараад зогсож байдаг. Лина араар тавилж хуурцсандаа болоод ганцаараа байхаар шийдээд клабын нэг булангийн өрөөнд ороод уйлж байтал өрөөнд нь байсан нэг том улаан хайрцагнаас чимээ гарч Лина хайрцаг руу ойртол дотроос нь хүн ам авраараа гэж дуурдаг. Тэгээд Лина хайрцагийг онгоологтол дотроос нь цусандаа будагдсан Арк химээх нэртэй залуу гарч ирдэг. Цуглуулагч Аркийг албаар энхүү өрөөнд үлдээсэн байх ба хин нэгэн Аркийг аврахаар хайрцагийг нь онгоолох үед цуглуулагчийн бэлдсэн занган нэтгчиж клубд бүжгэж буй залуусыг алах төхөөрөмж нь автоматар ажиллахаар тохирулсан байдаг. Ингээд хүмүүс мөр дарааллан үхцгээж цуглуулагч аллаг үлдэх үедээ заавал нэг хүн амьдаар нь авч явдаг уламжлалынхаа дагуу Линаг барьж аваад цус дулаан хайцаг руугаа чихэж Арк цуглуулагчаас зүгтэж барилгын цонхоор доошоогоо үсрэх үедээ гараа хуглаад цааш ухаан жодоогүй гүйж яваад азар эмнэлгийн түргэн тусламжтай таарч эмнэлэг түргэгдэн ирдэг. Аркийг эмнэлэгт хэсэг амраа дээрцсний дараа ихнэр нь түнд хинэн үл мэддэх хүнээс илгээсэн цэцэгт мэдчилгээг үзүүлтэл өнөөх нь цуглуулагчийн илгээсэн цэцэгт мэдчилгээ байж таараад Арк ихнэрээ яг одоо зүгт гэж хэлээд ээжийнх нь гэрлүү болдог. Шүн дундын үед Аркийн эмчилгээгээ хэлгүүлж буй өрөөнд нэг цагдаатай хамт Лучелла химээх хүн орж ирээд өөрийгөө нилээн баян эрхмийн баруун гар болохоо хэлдэг. Гол нь тэрхүү баян эрхмийн цуглуулагчийн барьж явсан Линагийн аав. Тэгээд Лучелло Аркд Линаг олоход туслаач би охиныг аварч цуглуулагчийг хороох болно. Харин чи таталцаад хэрэггүй хэрвээ таталцах юм бол чамд өөрт ч муу юм болох болно. Чи бол цуглуулагчийн гараас амьд мултарч чадсан цорын ганц хүн. Чи биднийг замчилж өгөх ёстой. Одоо босч хувцаа өмс гэж хэлчихэд багийнхан руугаа залгаад бэлтгэлээ базаа гэж хэлдэг. Үүний дараа Лина цуглуулагчийн нуувчинд цус дулаан хайрцагт дотор сэрээд жижигхэн нөхөрн симэрхэн хартал цуглуулагч нэг хүний нүрийнх нарсыг хуулж аваад оронд нь баг нүрэн дээр нь хатаж буй дүр зураглал гардаг. Харин нөгөө талд Линаг аврах даалгавартай залуус төлөвлөгөөгөө боловсруулцгааж хаанаас яаж хайж эхлэхээ зөвлөлдөж байтал Арк. Би цуглуулагчд баригдаад хайрцагт дотор хоригдож байх үедээ түүний нуувчинд байсан. Тэгээд нуувчнаас нь найт клаб руу очих үедээ хайрцагт дотроо л очсон. Гэхдээ нуувчнаас нь гарах үедээ байшлыг нь тогтоох гээд гараа зүсээд газрын зураг бэлтчихсэн гэж хэлээд Линагийн баригдсан барны үднээс эхлээд гарн дээрх газрын зургаа дагаж явсаар байгаад цуглуулагчийн нуувчийг олоод ирцгээдэг. Цуглуулагчийн нуувчаа булган ашиглаж буй газар нь нилээн дээх үед хаагдаж орхив.
орхигдсан эзэнгүү том хуучин зочид буудл байсан тул Лючелло тус газрыг алуурчин хүн новчо болох тохирсон газар байндаа гээд арын хаалганыхын төгжээг эвдээд нэг залууга харуулаар үлдээж үлдсэн залуусаа дагуулан дотог шортог. Харин алуурчин хүн юу гэж гинэн байхав? Арын хаалганыхын тохиолдол дуурж хяналтын камераар барилга руу нэвтрэн орж буй хүмүүсийг ажиглаад өөрсдийг нь хорохоор хөдөлж Лина цуглуулагчиг гарсны дараа цээжнийхэн даруулга урж тастаж байгаад хайрцагны нүхээр доош унжуулж хайрцагны төгжээг дэгэдэж мултлаад хайрцагнаас гарч хэсэг зур өрөөг ажиглаад нэг агааржуулах хоолой олж цуглуулагчийн хүн тамлах үедээ ашигладаг багажнууд дундаас нэг жижиг мисийн хутаг аваад агааржуулах хоолойгоор дамжин юваад нэг өрөөнд орж иртэл өрөөний голд байрлуулсан хайрцагнаас эмэгтэй хүн тусламж гуй хорилохыг сонсоод Лина хайрцагийг онгоолохдоо Аби химих нэртэй энэ газар нэлээд утсан байдалтай ухаан нь хагас дутуу хүүхэн гарч ирдэг. Абигийн хилж байгаагаар цуглуулагч эмэгтэй хүний нүрийг бодох дуртай бас үгэнд нь орох юм бол их зөөлөн ханддаг. Харин үгэнд нь орохгүй бол шууд хороодог. Тиймээс хоёулаа өрөөнөөс гараад яах юм бэ? Харин цуглуулагчийг эртэл өрөөндөө томоото хүлээж бай гэж хэлтэл Лина Абиг битгий тэнэгтээд бай гэж хэлээд өрөөнөөс нь дагуулан гардаг. Харин Лючелло болон түүний хүмүүс барилгын хоёр давхарт гарч иртэл цуглуулагчийн сорилуулсан занганд нэг цэрэг нүртэж таазнаас шидэгдэх гурван жаданд сүлбэгдэн үхэж Лючелло болон түүний хүмүүсийн анхаарал сарних үед арк барилгаас зүгтэж гарахаар шийдээд Смэрхэн зүгтэж нөгөө тал Линатай хамт явсан Аби химээх охины гинэтхэн өвчнөн хөдөлж би цуглуулагчийн хамгийн дуртай охин нь чи надаас холбай цуглуулагчаа гэж орилж чарлаад цуглуулагчийг өөрсдийнхөө байршил руугаа дуудаж Лина харахгүй ихэнд Абиг орхин цугтаадаг. Харин арк барилгаас гарах гарт сайжруулах үедээ хамлуулж өгсөн хүмүүсийн цогцснууд, мөвчилж тайрсан эд эрхтнүүд, нууцнууд аимшигтай өрөөнүүд, хүмүүсийн шилэн хорохтой цогцснууд, гавлын яснууд гээд хамгийн харгас хэрцгий зүйлстэй таарч явсаар нэг өрөөнд орж ирээд хананд цовдлуулсан амьд бүсгүүтэй таарад яг аврах гэж байтал өрөөнд нь цуглуулагч орж ирээд бүсгүн хоолойг хэрчиж хорочоод өрөөнөөс гараад явчихдаг. Харин арк цуглуулагчиг гарсны дараа өрөөнөөс гарч үргэлжлүүлэн гарах гарт сайж яваад Лючелло болон түүний хүмүүст баригдаж хайж зүгтлээ хэмээн зэмлүүлж байтал цуглуулагч дээрээс нь гарч ирээд нэг залууг нь том дэгээгээр дэгэдэж алчаа зүгтаагаад явчихдаг. Үүнтэй зэрэгцэн Лина зүгтах гарт сайж яваад барилгын цонхыг битүмжилсэн төмөр хаалтны завсраар гадаа хоёр хүн юм яриад зогсож бүг харж Линатай хамт явж байсан Аби химээх бүсгүй арк Лючелло хоёртой таарч би та нарын хайж яваа охины хаана байгааг мэднэ гэж хэлээд цуглуулагчийн бэлдсэн зангаруу дагуулад ирчихдэг. Ингээд бүгд хоорондоо таарч Лина бусадтаа би дөнгөс саяхан энэ барилгын гадаа хоёр хүн хоорондоо юм яриад зогсож байхыг харсан гэж хэлтэл арк Лючеллоос бүг наваад цонхыг битүмжилсэн төмөр хаалтны жижигхэн нүхээр гадаах хоёр хүний нэгнийх нь хөлрөө нь будаж цагдаа дуудуулаад цагдаа нарыг ирснийх нь дараа цагдаа нар руу гал нээгээд цагдаа нарыг барилга руу орхоос өөр сонголтгүй болгодог. Тэгтэл Аби гинэтхэн өрөөнөөс гарах хаалгыг мангар том цоожор цойлонгуутаа би цуглуулагчийн хамгийн дуртай охин нь одоо та нар бүгдээрээ үхнэ гэж орилж чарлж байгаад энхүү өрөөнд барилуулсан цуглуулагч занган дээр өөрөө гიშгэд үхлийн хайрцагт тавчигдан үхдэг. Ингээд цуглуулагч Линаг барьж усны дараа Лючелло арк болон туслах бүсгүй хоёртоо за хоёр явж Линаг авар. Би цуглуулагчийн занган дээр дарчихсан. Энэ нэг юмны учрыг нь утахгүй болчоод араас чи очие. За хоёр бүшүүл бүшүүл гэж хэлээд өрөөнөөс гаргаж арк болон Лючеллогийн туслах бүсгүй хоёр Линаг тэр дороол дээд давхрынхаа өрөөнөөс олтол энэ бүхнэн цуглуулагчийн дахин нэг бэлдсэн занг байж таарад төмөр торонд хоригдцгаадаг. Харин цуглуулагч барилгынхаа болон хообөрлөө шатгуунццаад барилгаа бүхэлд нь шатааж хоронд нь хоригдсан манай гурав төрнийхөө төвчэйг мултлахаар янз янзаар оролдоод бүр сүл рүүгээ арк хугарсан гарныхаа гипсийг хагалж байгаад хугарсан гараа нэмж хуглаад төмөр төрний завсраар хугархаа гараа доош унжуулж байгаад төрний төвчэйг мултлаад гурулаа хамт төмөр төрноос 9 минут гарцгаадаг.
Энэ бүх аимшигт үйл явдлуудын дараа киноны мэн төгсгөлийн шин гарах баа жирийн л нэг өдөр жирийн л нэгэн царайн үл мэддэх хэрэгэн. Гэртээ орж иртэл манай арк араас нь гарч ирээд толгоор нь бууга тулхангуутаа. Чамаг олоход тийм хэцүү байсангүй шүү. Би гал гарсан өдөр барилга руу эргэж ороод эд хөгшлүүдийг чинь өнгөчөж байгаад чиний 12 бичиг баримтыг олсон. Тэгээд эхнээс нь хайж явсаар байгаад яг 12 дахь дээрээ чамаг олдог юм шүү. Lucky me гэж хэлээд гохоо дарснаар кино төгсөж байгаа.